Атлантын оронд, ялангуяа хөгжилтэй орнуудад бол дандаа байдаг ийм хууль. Манад 30 жил парламентын засгалтаа шийдсэн мөртлөө энэ хууль хэрэгжээгүй. Нэг ёсны хүнээр болвол өрөөсөн гараараа ажиллаж исэн гэсэн үг. Тэгээ хууль гаргаад байдаг, хууль тогтоогч болоод байдаг. Яг тэр хуулийнхаа биелэлт хэрэгжилтэн дээр хяналт тавихдаа хуулийн одоо хангагдчих одоо ажиллахгүй байсан. Ер нь бол Улсын Их Хурал хууль тогтоох байгууллага гэж зөвхөн хэлэх биш, хууль тогтоох хяналт одоо хэрэгжүүлэх байгууллага юм шүүд. Ялангуяа энэ хууль гарснаараа бол тэр төрүний давас орон гишүүний хэлдэг хүчний байгууллагуудын одоо зүй босын буруу шийдвэр гаргадаг, дураараа авирлдаг, нөгөө монголчуудын хэлдгээр төвсгддэг хүмүүсийг энэ байдал бол тэр хяналт тавинаа. Нэг хэсэг хэтэрсэн шүү дээ. Ялангуяа ното улс төрчдийг бол хөдлөхгүй болсон, дураараа авирлсан, сэлэм сугалж байгаа юм шиг л айлгадаг болсон. Энэ байдал арилна гэж бодож байна. Ер нь ард түмний төлөөлөл учраас их хурлын гишүүн энэ ард түмний нэрийн өмнөөс хууль тогтоох, зөвхөн хууль тогтоогоод байх биш, хяналтыг бол одоо энэ дээд шатанд нь ялангуяа хууль хүчний байгууллага дээр бол үнэхээр сайн тавих хэрэгтэй. Түүнээс гадна төрүүний хэлдгээр энэ хууль гарснараа бүх юмд гүйцэтгэл юмд тулгалж орохгүй. Салбарын яамтын бүх жижиг ажилд дотоод ажил оролцоод байхгүй. Томоохон асуудал, шинэ эрдэнтчиг асуудал дээр тэнд одоо мафия өгсөн шít. Яг тийм асуудал дээр яг одоо чиглэж хяналтаа тавьж хэрэгжүүлнэ гэж ойлгож байна. Хамгийн санаа зовж байгаа зүйл бол манайх монголчлно гэж ярьдаг. Тэгээ нуухыг авахгаа нүхийн нүдийн сохолно гэхчээр энэ гадны оронд хэрэгжиж байгаа тэр хуулиудын хүч чадлыг муутгаад тэгээд нөгөө одоо үлгэр хууль болгочих вэ? Эн чинь одоо энэ хуулиар бол нотлох баримт бүрдүүлнэ, мөрдөн шалгах, гэрч дуудаж ирүүлэх гэж байгаа. Мөрдөн шалгах гэдэг үг нь одоо тусгай ажиллагаа гэсэн үг юм. Тийм үгээр шалсан гэвөө. Ер нь их муутаж л болохгүй шүү. Ер нь тэгтээ энэ бол бид шин юм зохиох биш. Парламент оронд хэрэгцсэн аль улсын парламентаас илүү төлхөө одоо энэ хуулийн одоо жишээ авч одоо хэрэгжүүлсэн бай гэдгийг бас асуумаар байна. Ер нь энэ хууль хэрэгж гарснаар одоо их хурл бол их хурл шиг одоо их хурл болж хүнээр бол нэг талдаа бол хоёр гараар ажилт, нэг талдаа хуулиа тогтоо, нөгөө талдаа бол одоо хуулийнхаа хэрэгжилтэн дээр хяналт тавьж ард түмний төлөөлөл гэдэг жинхэнэ утгаар ажиллах юм боломж үүснэ гэж ойлгож байна. Мөн үү? За, баярлалаа.